хуультай 7 сарын 1-ний дотор 1 жилийн төлгөө батлана гэсэн хууль одоо батлсан учраас энэ хөгжлийн төлгөөг тэгээд яхас сайжруулад уламжлан болгоод батал таарах байх. Би өчигдөр бол байнгын хороонд орч хэлсэн. Хөгжлийн төлгөө гэж үзэхэргүй үйл ажиллагааны төлгөө шиг оруулсан байна гэдэг. Тэгэхээр бид нар одоо маш одоо олон бодлогын бичвэр тий 20-50 гээ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр гээд 5 жилийн үндсэн чиглэлгээд эдгээр одоо бичвэрнтүүтэйгээ уялдуулаад яг 22 онд хөгжлийн бодлогын төвшөнд ямар одоо асуудлыг анхаарч төлөвлөгөө болгож хэрэгжүүлэх юм бэ гэдгийг авч үзээд ингээд жилийн төлгөө болгоод явах зүйтэй баг. За энэ бичвэрнт бол бас одоо чухал одоо бичвэрнт 2022 оны улсын төсвийн суурь одоо болох бичвэрнт учраас бол нэлийн одоо бас гүшүүд анхаарал тавьж ярьж байгаа гэж бодож байна. Өчигдөр би яг шүүмжлэлтэй хандсан. Тэгээд манай байнгын хороон дарга ажлын хэсэг байгуулна, надаар ахлуулна, ажлын хэсэг байгуулна гэдэг алхах зогцсон. Тэгэхээр одоо нэг байнгын хороон шийдвэр гарсан учраас ажлын хэсгээ дээр бол ажил таарах нь. Харин Нямдурт сайд энэ бусад сайд нартаа сайн хэлээд тэр ажлын хэсэгт нь манай сайдууд маш сайн одоо оролцоод дэмжлэг одоо өгүүлж ажиллаар гэдэг тал дээр одоо бас Нямдурт сайд нэлээд анхаарч дэмжлэг одоо өгүүлж ажиллуу сайн байна. Сайдлар ярихлаг байхын тоо яриад байгаа маань гоё ном үзүүлээд байгаа юм. Ядаг тэр гоё ном нь тоотой гоё ном биднэрт ирээгүй байхгүй юу? Одоогийн бидний гар дээр ирээгүй тэр хөх ном чинь. Тэр инком олон сайд үзүүлээд юм лий. Тийм учраас бол гişүүд энэ мэдээл гүн одоо улмаас бас янз янзын асуудалтай асууж байгаа. Тоо баримт нь алдагд чинь гэж бас асууад байгаа нь үнэн ш бодтой үнэ. Тийм учраас бол тэр мэдээлүүдээ одоо богино хугацаанд өгмөр. Тэгээд ажлын хэсэгтээ манай засгийн газар Нямдурт сайд нэлээд чиглүүлгээд сангийн сайд бас нэлээд төгтөө оролцоо дэмжлэг үзүүлээд одоо ажиллая. Тэгэх юм бол одоо бид нар бас гişүүдийн байнгын орон чуулган дээр ярьж байгаа бүх одоо санлыг нэг үчлэн удаа авч үзээ. Тэгээд авах гэхийн одоо ухаанаар нөгөө талаас нь ковидын хүнд нөхцөлд энэ эдийн засгаа яаж одоо бас цааш нь сэргээж одоо эрчимжүүлж авч явах уу гэдэг балансыг хэрхэн одоо тэнцвэржүүлэх үү гэдэг талаасаа ажлын хэсэг дээр нэлийн одоо нухацтай ажиллаад богино хугацаанд тэгээд 7 сарын 1-ний өмнө одоо багтаагаад их хурлаар одоо оруулж батлуулъя гэсэн чигтээ нэг засгийн газар маш сайн одоо дэмжиж одоо хамтарч ажиллаарэ гэж бол хүсэж хүсье байлаа. За тогн